За. За Хэнтэй аймгийн 4-р сургуулийн дотор байранд 2023-аас 24 оны хичээлийн жилд гүйцэтгэсэн ариун цэврийн байгууламжийн байна. За энэ бол одоо эрэгтэй нойлын өрөө. Ингээд 3 суултууртай. За тэр нэг юм шийдэг юмтай. За ингээд 3 суултууртай. За 3 юм угаалтууртай байгаа. За одоо энэ талдаа тусдаа эмэгтэй нойл яаж байгаа. За эмэгтэй нойлын хувьд мөн 3 4 угаалтууртай. За тэгээд 3 ийм суултууртай тусдаа суултууртай өрөөтэй. За энэ бол нөгөө хүүхдүүдийн ариун усанд ордог дүүшний бойлор байна. За тэгээд нэг бойлороо ингээ халаачих юм 100 литрийн багтаамжтай бойлортай. Тэгээ халаачихд бол нэлээд олон хүүхд усанд орчдөг ийм байгаа. За одоо халуун усны дүүшний газар л байна. За дүүш үнэхээр ийм 3 өрөөтэй. За дотроо бол ийм дүүштэй. За энэ дээр бол хойроо гаргаад хэвэн ажиллаж байгаа. Энэ дотор байрны маань 60 70 хүүхэд бол ерөнхийдөө энэ дүүшнүүддээ хангалттай ороод хүрэлцээтэй байдаг. За 2023-аас 24 оны хичээлийн жил хийгдээд 24 оны хавар 5 сард хүлээ явсан.